За. За би шинжлэх ухааны технологи их сургуулийн геолог уулуурхайн сургуулийн уулуурхайн салбарын одоо яг уурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт мэрэгжлийн хөтөлбөрийг хариуцсан профессороор ажиллаж байгаа Эрдэнэ Цэцэг гэдэг хүн байна. Ерөнхийдөө бол яг энэ мэрэгжлийн одоо уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт мэрэгжлэр төгснөөс хойш одоо анх 83 онд төгссөн. Тэгээ 83 оноос хойш одоо үйл төр дээр 18 жил ажиллаад үлдсэн хугацааг нь бол сургуультай буцаад багшлах ийм ажлыг эрхэлж байгаа хүмүүс байна. За энэ шүүхийн уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт бидний мэрэгчлэр одоо яг ямар хичээлүүд их өсвөр болдог. Одоо жишээлбэл компьютер сайенсаар хэм бол логистик гэдгийг илүү чухал шаардлагатай. Танилцлага археологи сургууль хэм бол сэтгэлийн бодох чадварыг шаарддаг. Үүнтэй адилхан одоо яг энэ мэрэгчлэр ямар чадвар, ямар хичээл 10 жилийн өсвөр гэдэг нь шаардлагатай. За ерөнхийдөө одоо энэ уулуурхайн цахилгаан уулуурхайч гэлтэнгүү ерөнхийдөө цахилгааны инженер гэдэг мэрэгжлэр суралцж байгаа улсуудад бол хамгийн гол одоо суур чадвар юу байх вэ гэхээр сэтгэн бодох төсөөлөх энэ чадвар бол маш их одоо шаардлагатай. Яагаад ингэж байгаа вэ гэхээр цахилгаан гэдэг юм чинь бол одоо хүний нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй, үнэр амт байхгүй. Бид нар яг цахилгаан тоног төхөөрөмж байгаа ажиллаж байгаа үед нь л энэ хүчтэлтэй юм байна шүү л гэж мэднүүхээс биш. Түүнээс биш одоо зүгээр хүн хараад энд одоо цахилгаан эрчим хүч ирж ийн хүчтэлтэй байна гэдгийг одоо ойлгох боломжгүй учраас энэ цахилгааны инженер хүн болон бодвол одоо төсөөлөх энэ чадварыг бол илүү сайн эзэмсэн байх шаардлагатай гэж үздэг. За энэний хамгийн гол суур хичээл бол ерөөсөө физик. Ерөөсөө цахилгааны одоо энэ гол одоо хууль дүрмүүдийн үндэс нь бол ерөөсөө физикийн үзэгдлүүд. Тэгэхээр бид нар энэ физикийн хичээлийг одоо хамгийн суур хичээлүүдэ гэж үздэг. Ийм л одоо онцлогтой юм байна. Тий. За, ерөнхийдөө энэ уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт мэрэгжил гэдгийг болохоор анх одоо 1978 онд уулын цахилгаан механик гэдэг мэрэгжлээр эсэлт аваад би өөр анхны төгсөлт нь нэгсэг болох нь шүү дээ тий. Тэрнээс хойш одоо яаж юм гэхээр 78 он гэдэг чинь 22 он гэдэг чинь 38 дахь жилдээ яг энэ уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт мэрэгжлээр одоо инженер техник ажилтан буюу мэрэгжлийн бэлтгэд явж шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ цахилгааны уулын цахилгаан гэдэг бол чухал одоо шаардлагатай мэрэгжил юм а гэдэг нь бол харагдаж байна. Хэрвээ ингээ 30 хэдэн жил ингээ бэлдээд явж байхад зах зээл хамтсан байх юм бол өнөөдөр бид нэр одоо хүмүүс нэмж бэлдэх шаардлагагүй болно гэсэн үг шүү дээ. Тэгтээ гэхдээ зах зээл байгаад энэ хүмүүс ингээ ажилтаа болоод байна гэдэг маань өөрөө энэ уурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт гэдэг мэрэгжил бол одоо шаардлагатай юм а гэдэг хэлж байна. Яагаад шаардлагатай вэ гэхээр энэ цахилгаан гэдэг мэрэгжил бол нөгөө ажиллах хүрээ салбар маш олон. Эрчим хүч байж болж гэн, уул уурхай байж болж гэн, одоо сүүлийн үед яаж гэн гэхээр авто самсоолууд буюу Билаз гэдэг энэ одоо том даацын энэ уул уурхайд ашиглагдаж байгаа бүх төрлийн ачих энэ том даацын авто самсоолууд дандаа цахилгаан хөтлөөртэй болоод ирчихэж байна. Тэгэхээр бид нар энэ дээр одоо бас давхар ажиллаж гэн гэсэн барилгын салбар байна, үйлдвэрийн салбар байна, ахуйн салбар байна, банк байна. Одоо энэ юунууд үүрэн телефоны радио станцууд байна тий. Одоо Mobicom ба Skytel-ууд байна. Энд бол дандаа одоо манай энэ цахилгааны инженерүүд ажиллаж байна. Яагаад гэхээр үүсгүүр бол ерөөсөө цахилгаан штэ. Тэгэхээр дид станц нь байна уу, трансформатор байна уу, дизель станц байна уу, аль нь ч байсан л цахилгааны инженер хүн одоо тэнд ажиллаж байна. Яагаад гэхээр одоо сүүлийн үед одоо бүх энэ үйлдвэр үйлчилгээ, худалдаа, арилжаа, энэ мөнгө төгрөг шилжүүлэлт энтэр бол бүгд төр онлайн болсон. Хэрвээ цахилгаан эрчим хүч тасархал юм бол бүх өмнө хийгдсэн одоо үйл ажиллагаа тасарх учраас энэ цахилгаан хангамжийн найдварт ажиллагаа гэдэг нь бол маш өндөрөөр тавигддаг болсон байна. За дээрэс нь банкуудад яагаад манай уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт өгсөн хүмүүсийг ажилуулж байна вэ гэхээр банкуд өөрөө энэ одоо нөгөө хувийн болон гадны хөрөнгө оруулалттай уулуурхайн салбарууд маш их өндөрөөр хөгжиж байна. Тэгэхээр энд одоо зээл олгоход бол мэдээж одоо мэрэгжлийн хүмүүс тэнд зээл хариуцсан мэрэгжлийн гэдгээр яг энэ мэрэгжлийн хүмүүсүүдийг авч ажиллуулж байгаа нь одоо маш их ач холбогдолтой. Яагаад гэхээр одоо цахилгаан тоног төхөөрөмж төгсөн хүн бол нөгөө тэнд ашиглагдаж байгаа цахилгаан машин тоног төхөөрөмжүүдийнхэн үнэлгээ хийхэд бол одоо мэрэгжлийн хүн шаардлагатай учраас манай хүмүүс бол энэ салбарт ажиллаж байгаа нь болохоор одоо чухал мэрэгжлэл гэж хэлэх болж байна да. За энэ одоо уг мэрэгжлэр төгсөж байгаа хүмүүсийг одоо дэлхийн түвшинд гарч ажиллахад сургуулийн зүгээс ямар шаардлагатай байгаа гэхээр бид нар бол материалын байдлыг сайжруулах хэрэгтэй. Одоо оюутлагын төслийн хүрээнд яаж юм гэхээр оюутлагад одоо төгсөөд манайхыг төгсөөд очиод ажиллаж байгаа хүмүүсийг төгслийн дараах тэтгэлэг гэж байна.
Тэр тэтгэлгээр одоо Австралид, Канадад, Америкт одоо манай төгсөгч яг уулын цахилгаан төгсөн хүмүүс очоод ажил хийж байна. Тэгэхээр энэ ажил хийж байгаа нь яг л инженер мессен дээр ажиллаж байна. Тэгэхээр тэдгэр бол одоо дэлхийн төвшөнд түрээд ажиллахад бол яг мэрэгжлийнхаа төвшнгөө болоод эзэмсэн гэж үзэж байгаа. За сүүлийн үед яаж юм хэрэг энэ цахилгааны юм чинь цахилгаан болоо яадаг гэхээр нөгөө шин техник технологиуд байнга нэвтэрч байгаа. Тийм учраас одоо байнга л хувьсаж өөрчлөгдөж байгаа гэсэн үг байна шүү. Тэгэхээр бид нар энэ тал дээр нэлээд сайн анхаарал одоо сүүлийн үед яаж юм хэрэг давтамжийн хувиргуур байна. Программер логик контроллер буюу PLC гэж байна тий. Тэгээ янз бүрийн юм автоматжуулалтын тоног төхөөрөмжүүд ингээд дэлхийн зах зээл дээр гараад ирж байгаа учраас энийг маш богино хугацаанд эзэмшээд энэ тий одоо хөл нийлүүлээд ажиллахад болоо одоо программчлалын хэл сурах хэрэгтэй байна. Англи хэлээ сайжруулах хэрэгтэй байна. Мэдээллүүдийг сайн авах шаардлагатай. Тэгээ эдгээрийг одоо хангацсан байхад бол манай одоо оюутнууд бол альч одоо салбарт очиод ажиллахад гологдохооргүй л болж байгаа гэж үзэж байна. За манай оюутнууд бол яг зүгээр хуучин сургалтын хөтөлбөр бол ерөнхийдөө нөгөө ийм маш олон жилийн турш ингээд уламжлал болоод явцсан ийм хөтөлбөрөөр явагдчихсэн. Сүүлийн үед бол манай сургууль яаж юм хэрэг бүтцийн өөрчлөлт одоо удирдлагын бүтцийн өөрчлөлт хөтөлбөрийн өөрчлөлтгээ хийчихлээ шүү дээ тийм. Тэгэхээр энэ хөтөлбөрийн өөрчлөлтийн хүрээнд яаж яах вэ гэхээр ихэнх хичээлүүдийг ер нь ихэнх гэлтэнгүү бүх хичээлүүдийг CGIO буюу чадамжид суурилсан сургалт гэдэг юм руу ингээд арай илүү одоо анхаарах ёстой гэдэг юмыг бодвол тавигдж байна. Энтэй холбогдуулаад манай оюутнууд бол яадаг гэхээр ерөөсөөл 3 дугаар курсээсээ эхлээл 2 дугаар курсээсээ эхлээл мэрэгжлийн ангийн оюутнууд бол гараар хийх юмнуудыг хийгээд эхэлдэг. За энэ нь бол яаж юм хэрэг онлайн хичээлүүдэд үзсэн учраас давтамжийн хуургуур тэгээл носоосны технологийн процессыг автоматжуул гэдгийг бол жижиг макетуудыг хийгээд тэр нь ажилдаг. Тэгээл ийм ажиллагааныхаа одоо ямар тэр хийж байгаа туршилт судалгааныхаа ажлуудын үр дүнгээр бол жижиг ийм лабораториудын жижиг жижиг дараагийн оюутнуудад хэрэг болох ус тийм одоо үзүүлэн юмнуудыг хийгээд ажиллаад эхэлдэг ийм юм байна. За дээрэс нь одоо бид нар яаж юм хэрэг хэрэглээний програмууд маш их олон нэвтэрч байна. Жишээлбэл одоо MATLAB програм байна, Power Factor гэдэг програмууд байна, одоо ID Spec гэдэг байна. Ингээд янз бүрийн ийм одоо тооцооллын буюу одоо ийм технологийн процессыг автоматжуулах ийм програмуудыг одоо манай оюутнууд ашиглаад энэ дээрээ тооцоогоо хийдэг, судалгаагаа хийдэг, симуляцийн хийдэг, одоо ийм оновчлал хийдэг ийм ажлуудыг бол хийгээд явдаг ийм чадвартай болж байгаа нь бол одоо нэлээд сайн давуу тал болж байгаа л гэж үзэж байна. Би өөрөө ингэ шүүсэн уулуурхай ашиглан технологи 2 жил сурч ирсэн байхгүй. За. Тэгээд ингээд яг ингэ конкурс болоод хүүхдүүд мэрэгчлээ сонгох болохоор юу харагддаг вэ ингээд ашиглан технологи амарч шаваад байдаг. Аха. Тэгээд би өчигдөр нэг бүтэд ажилладаг хүн яриа уулзчих юм байна. Аха. Тэгвэл манай инженерийн баг бүхэн бол ихэвчлэн яг уулын цахилгаан гэсэн хүмүүс бол инженерийн баг бүхэн ихэвчлэн бүтүүлж байна гэсэн үг. Аха. Тэгвэл яг хүүхдүүд мэрэгчлээ сонгох ашиглах руу ингээд өнөр яваад цаг ажиллах байранд одоо цахилгаан нь илүү байгаа. Таа Яг хоо энэ мэрэгч би бол одоо яг юу гэдэг өгүнж юм гэхээр мэрэгжлийн нэртэй холбоотой байгаа. Тэгэхээр мэрэгжлийн 1-р мэрэгжлийн нэртэй холбоотой. 2-р нь юу гэж янхэр энэ мэрэгчлэр төгсөөд ямар ажил хийх үү, яадгийн, юу хийдгийн гэдэг талаар одоо манай мэрэгжил сонгож байгаа дөнгөж одоо 10-р анги, 12-р ангиа төгсч байгаа хүүхдүүдэд бол одоо тэр талын мэдлэг хангалтгүй байгаагаас л манай хүүхдүүд ийм мэрэгжлийг ингэж одоо илүү төлхөө ушур сонгоод байна. Тэгэхээр манайханд нэг сонин ямар зам байдаг вэ гэхээр технологи, инженер гэдэг ийм нэрийг болохоор их гоё нэр гэж ойлгоод байдаг. За манайхан анх нэрээ өгөхдөө яасан бэ гэхээр уулын уур хайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт гэдэг өгсөн. Тэгэхээр эцэг ихэнч гэсэн яриад уулцахаар юу гэж хэлдэг тэгэхээр энэ чинь төгсөж гараад нэг сэлэсэр хийх юм биш үү гэж ингэж ойлгоод байдаг. Тэгэд нөгөө мэрэгжлийн маань нэр бас жоохон цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт гэдэг нэртэй явцсан болохоор энэ дээр бас жоохон би ч гэсэн жоох эмзгэлж явдаг. Тэгээд одоо ерөнхийдөө боломж олдох юм бол энэ нэрээ солих ийм юм дээр бас нэлээд анхаарна. А манай одоо ашиглалтын анги руу орж байгаа хүмүүс бол уул уурхайн ашиглалтын технологи гэдгээ технологи гэж нэг гоё юм байд юм байна гэж бодоод тэр лөө арай илүү ухшуурч ордог байх гэж бодож байна. За дээрэс нь цахилгааны мэрэгжил болоод маш нарийн мэрэгжил. Тэ одоо би түрүүн хэлсэн шүү дээ. Хүний нүдэн тарагдаж гарт баригдахгүй тэгээд дандаа юм оюуны хөдөлмөр шаарц одоо энэ цахилгааны инженерээр сурдаг хүмүүс гэж мэдчихэнтэй. Тэгэхээр бид нар маш том ийм схемүүдийг уншдаг. А тэрний ха дагау нөгөө гимтлээ хайдаг ажиллуулдаг ингээд ийм их юу шаардсан хэмтэй одоо оюун ухаан шаардсан. Тэгээд дандаа тэр схемүүдийг программаар зурна, уншин, тэр талын одоо энэ сонголтуудыг хийх маш их тооцоо хийдэг гол нь. Тоо ийм одоо тооцоонуудыг хийдэг. Тэгэхээр хүүхдүүд бас тэр талаас нь жоохон ийм халгаад ерөнхийдөө жоохон ийм унших ч юм уу нэг тиймэрхүү хичээл рүү арай илүү сонирхоод байна уу гэж би
хувийн бодлоор хувийнхаа зүгээс бол дүгнж байгаа. За яг энэ чиглэлийг мэрэгжлийг сонгоод ороод ирсэн хүмүүс бол ерөөсөө 2 дугаар курсээс ороод цахилгаан техникийн омд гэдэг хичээлийг ингээд суурийг үзээд эхлэнгүүтэл энэ мэрэгжилдээ дуртай болоод ирдэг. За тэгээд өөр хавийнхаа одоо юу гэдгийг өөр мэрэгжлэр ирсэн хүмүүсдэд одоо хэлэхээр манайх руу шилжиж ирэх хүмүүсийн тоо бас илүү нэмэгддэг. Ийм л юмтай холбоотой л гэж би үзэж байна. Тэгэхээр бид нар одоо 12 дугаар анги төгсч байгаа оюутнуудад бол яг энэ цахилгаан тоногт хөрөмжийн ашиглалт гэдэг мэрэгжлийн онцлогийг бол нэлээд сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй. Одоо та нар жишээлбэл Эрдэнтеэс очиод ингээд судалгаа хийгээд ирсэн. Тэгэхээр Эрдэнтийн яг бодлогын төвшөнд ажиллаж байгаа хүмүүс нь дандаа цахилгааны инженер хүмүүс байна гэж хэлж штэ тий. Тэгэхээр Эрдэнтийн үйлдвэрийн одоо ерөнхий цахирал даваацэр ингээд манай уулын цахилгаан төгсөн хүн байж гэн. Ерөнхий энергетикийн төр бол төр утгаад манайхыг төгсөн хүн байж гэн. Тэгэл ингээд бүх хилцээний дараг энтрүүд нь бол дандаа цахилгааны инженерүүд. Тэгэхээр тэр цахилгааны инженерүүдийн одоо чадвар мэдлэг бол харьцангуй одоо өндөр байгаа тулдаа тэр удирдах албан тушаалуудаар нэлээд сайн очиж байгаа гэж бодож байна. Тэгэхээр хүүхдүүдэд төгсөж гараад ямар ажил хийх үү, юу хийх вэ гэдгийг л одоо сайн ойлголоод өгөх юм бол хүүхдүүдийн сонголт бол арай өөр болох байх гэж бодож байна. Манайханд бол төгсөж гараад ямар ажил хийх вэ гэдгийг минь нэг хэлж өгөхгүй байгаа учраас хүүхдүүд нэрэнд нь болоод орчдаг. Тэгээ төгсөөд гараад ирдэг. Ажилгүйчүүдийн тоог нэмээд өгдөг. Ийм л хандлагууд байгаад байгаа шүү. Тэгэхээр одоо манай төгсөн хүүхдүүд бол ингээд сүүлийн үед ажиллаж байхдаа яаж юм хэрэг заавалчгүй төрийн буюу улсын одоо үйлдвэрийн ийм компанид орж ажиллахаас өмнө өөрсдөө яаж юм хэрэг оюутан байхдаа өөрсдөө компани байгуулчихжээ шүү. Зураг төслийн компани байгуулчихжээ. Тэрнийхээ дагуу гүйцэтгэлийн компани байгуулчих. Одоо жишээлбэл манай бэлгүүнгээд хүүхд Ерөөсөө яасан гэхээр маркет компанид ажиллаж байгаад ерөөсөө энэ Билаз гэдэг машиныг цахилгаан хөтлөвөртэй болоод үйлдвэрлээд ирэнгүүт нь ажилласаа гараад ангийнхаа эдэн залуучуудаа нийлээл компани байгуулсан. Одоо Оросын албаоны улсаас авсамсоол оруулж ирээл Монгол тэрэгэ угсардаг ажлуудыг хийцэн. Одоо надаас багшаатай энэ 4-р курсын хүүхд төгсгөр 4 оюут өгөөч би сургаад авъя. Одоо би шивээ аваад нэг билаа зогсорж гээ. Би авцамсоолоод угсарч гээ. Нэг гурван тисгээд нэг өмнө говьд байгаа уур хаднаар ингээд авцамсоол угсарч гээ. Би хүүн сургаж авмаар байна. Ингээд төгсөөгөө байхад нь цахиалга ирчихэж шít. Тэгэхээр одоо энэ байдлыг л одоо манай энэ 10-р 12-р анги төгсч байгаа хүүхдүүдэд л сайн одоо хэлж ойлгуулах хэрэгтэй. Дээрээс нь манай барилгын салбар маш хэмжиж гээ. Хөгжиж гээ. Барилгын салбарт одоо хуучин зөвхөн ингээд нэг гэрэл унтраал гар зэт гар л одоо цахилгааны монтаж хийгддэг байсан бол ухаалаг систем смарт одоо ийм смарт хаус гэдэг ерөөсө гэрлээ хүн гараараа очи унтраахгүй тий коридорын гэрэл өөрөө яг мэдрэгчтэй асдаг тэгээ домофон гэдэг ингээ ерөнхийдөө энэ автоматжуулалтын систем ах үед хүртэл одоо барилгын нэвтэрчлээ шүү дээ тий энтэй холбоотойгоор одоо барилгын салбарт ч гэсэн манай маш олон оюутнууд бол цахилгааны инженер хүмүүс ажиллаж байгаа. Ийм л одоо ялгааг л хэлж ойлгуулах хэрэгтэй. Та нарын энэ төслийн хүрээнд тий Тэгээ мондог хүүхдтэй. За бус хүүхдүүд ч гэсэн одоо манай хүүхдүүд зураг төслийн компани байгуулсан. Тэгээд энэ барилгын цахилгаанд бол маш өргөнөр орсон. Ийм хүүхдүүд зөндөө энэ одоо жишээлбэл одоо юу гэдгийг тайган малтай гэдэг энэ алтай констракшны ерөнхий инженер нэг л гэхэд манай одоо Жанибек гэдэг хүүхд ажиллаж шээ. Тэгээд ангийнхаа хүүхдүүдийг авч ажиллуулж гээ. Завч хөлөөрөө надаас 3 4 дугаар курсын хүүхдүүдийг авч монтажин дээр ажиллуулж гээ. Тодорхой хэмжээний цалин өгч гээ. Тэгээд ийм одоо ингээ манай хоётнууд бол ерөөсөө 2 дугаар курсээ төгсөөд 3 дугаар курсээсээ хичээл харьцангуй бага болоод ирдэг. Тэгээд хичээлийнхаа ажгаар бодвол ийм дадлагчжих маягаар цалинтай ажлууд хийгээд явдаг. Ийм сайн талууд бас байгаа. Одоо нэг таны одоо ингээ багшин үдер одоо оюутнууд орж ирээд ямар хичээл дээр хамгийн их унаад өөр өөр ямар хичээл дээр хамгийн баларчих гад ямар хичээл дээр хамгийн сонирхолтой ажилтнаар үзчихээн тэгээд яг ажил дээр гаргаад ямар хичээл нь хамгийн амжилт хийхтэй яг ажил хийх хамгийн хэрэгтэй болдог яг энэ гурван хичээлийг нэрлэвэл за ерөнхийдөө бол юу яадаг болсон байна гэхээр ингээд хүүхдүүдийн ингээд одоо сурлагын одоо дүнгийн авч байгаа энэ дүнгийн байдлыг аргаар хамгийн одоо юу гэдгийг маш олон оюутнууд ингээд ундаг хичээлүүд бол ерөнхий эрдэм математик одоо юу гэдгийг нэг юу гэдэг чинь төрслийн геометр гэдэг иймэрхүү хичээлүүд дээр оюутнууд маш их ундаг. Яагаад энэ дээр их унаад байна вэ гэхээр дөнгөж 12 дугаар анги төгсөөд ороод ирж байгаа оюутнууд баг энэ сургууль доторх өрөө танхимаа олохгүй тэгээ нэг ийм энэ ихтэй сургуулиудын сургалтын орчныг ерөөсөө анх мэдрээгүй эцэг эхийнхээ гараас гараагүй тэр 10 жил байхдаа заавалчгүй нэг ийм ангийн багш гээд нэг хүнтэй баян гараасаа ингээд нөгөө ийм хяналттай ингэж явдаг. Тэгээ ихтэй сургуульд ороод ирэхээр харьцангуй нөгөө оюутны бие даах чадвар муу байгаа учраас
нөгөө бидалтынхаа хичээлийг цаг тухайд нөхөхгүй байна. Анги танхимаа олохгүй хичээлийг тасалж байна. Эцэгхийн хөдөөнөөс ирж байгаа хүмүүс болоод эцэгхийнхаа хараа хяналтнаас гараад ирж байна. Тэгэхээр ийм юмнаас болоод нөгөө эрсийн байдал муу болоод ингээд нөгөө хичээлээсээ хоцрогдоод ирэхээр эхний нэг хоёр нэг жилдээ болоод ерөнхий эрдмийн хичээл дээр маш их ундаг. За тэгээ цаашаа нэг семестр юм уу хоёр семестр сураад ирэхээр ерөнхийдөө энэ сургуулийн орчныг ингээд маш сайн ойлгоод эргүүлээд нөгөө хичээлдээ их сайн болоод ирдэг. Тэгээ энэ нь бол одоо 2 дугаар курстээ ороод ирэхээр харьцангуй оюутнуудын сурлагын одоо голчтун болоод нэмэгдээд ирж байгаа. За мэрэгжлийн хичээлүүдийн хувьд бол ерөөсө хүүхдүүд юм сонирхолгүй гэх юм бол баг байхгүй шүү дээ. Одоо жишээл манайд мэрэгжлийн маш олон хичээл орж байхад манайх 8 багштай. Тэгэхээр 8 багш 8 өөр арга барилаар 8 өөр төрлийн хичээлийг ингээд заахад мэдээж тэр оюутнууд бол сонирхон шүү дээ. Нэг хүн гээл нэг юм аа ингээд дахин давтаал нэг хичээлийг олон ингээд олон хичээлийг нэг багш ороод байх юм бол тэр оюутны хувь сонирхолгүй. Тэгэхээр манайх бол ингээд багшлах боловсөн хүчний хувьд бол ингээд болцоотой, анги тайхам, хүрэлцээтэй, лабораторийн тоног төхөөрөмж юм хангамжтай сайн байгаа учраас онлайн хичээлийг багш заагаад өглөө оюутнууд юус энэ дээр өөрсдөө гараараа хийдэг. Ийм одоо сүүлийн үед бол ийм юм руу шилжиж байгаа учраас манай хүүхдүүд бол сонирхолгүй гэх юм байхгүй. За тэгвэл цахилгааны инженер чинь бас дотроо юу штэ. Цахилгаан хангамж гэж байна, хөтлөөр гэж байна, цахилгаан машин гэж байна, нэрлээ хамгаалт гэж байна, экскаваторын цахилгаан тохируулга гэж байна. Ингээд дотроо ингээд салаад явахаар суура тавьсан хүүхэд багшаа даагаа. За одоо цахилгаан хангамжтай сайн хүүхдтэй байх юм бол намайг даагаад. За багшаа би энэ дээр арай илүү төлхөө явъя гэх. Гэтэ бос хичээлээ хаяхгүй дээ. За цахилгаан машин хөтлөөрийн чиглэлийн багшаа басны хүүхдүүдэнд даагаад ингээд тэн дээр арай илүү одоо эрдэм шинжилгээний өгүүлэл бичиг хуралд оролцоох гараар хийх юм а хийх ч гэдэм үү ингээд гих мэдчлэнгээр ингээд яваад өгдөг ийм одоо учраас манай оюутнууд бол заавалчгүй энэ нь л арай сайн хичээл тэр нь одоо би сонирхолгүй байна гэдэг тийм ойлголтууд харьцангуй байдгүй шүү дээ. Тэгэхээр манай одоо энэ 10 жилийн оюутнуудыг одоо бүр 10 жилд байхаас нь өмнө яах вэ гэхээр тэр би даад сурах гэдэг юмнуудыг маш сайн сурах хэрэгтэй юм билэ. Хичээлийг ерөөсө 40 минутанд ороод ингээл тарахаар хүүхд сууд сураагүй байд юм байна. Тэгэхэд манай сургууль өөрөө хадэрэгдээ лицей сургуультай. Лицей сургууль бол яг ихсээ сургуулийнхтай адилхан цаг 30 минутаар ордог. Тэгээ маш цөөхөн төрлийн хичээлүүд ордог. Лицей төгсөөд ороод ирсэн хүүхд бол угаасаа хийгээ сурцсан цаг 30 минут суудаг. Нөгөө дүрслийн геометрийн суурийг үзсэн байдаг учраас тэр хичээлийг маш сайн хийдэг. За тэгээ нөгөө одоо дэд тоонууд гэдэг одоо математикийн 1 2 3 гэж орж байгаа шүү манай. Тэр хичээлүүдийн чинь бас ингээд суурийг ингээд тавиад өгсөн байдаг учраас манай оюутны тэр лицей буюу одоо ахлах сургууль төгсөөд ороод ирж байгаа хүүхдүүд бол харьцангуй бие даагаа сурцсан ийм юмнууд одоо бас чадварууд байдаг. Манай дараа энэ эрчим хүчний инженерийн сургууль гэж байгаа. Эрчим хүчний инженерийн сургууль дотроо бас олон мэрэгжлүүд байгаа шүү дээ. Цахилгаан хангамж гэж байна, цахилгаан систем гэж байна, цахилгаан системийн автоматжуулалт гэж ингээд мэрэгжлүүд байгаа. За манайх болохоор геолог уулуурхаан сургууль гэчээд тэн дотроо уурхаан цахилгаан тооног төхөөрөмжийн ашиглалтын инженер гэд ингээд бэлдээд явчихж байгаа. Тэгэхээр эрчим хүчний цахилгааны инженер төгссөн улсууд бол юу хийдэг вэ гэхээр энэ шугам шүлжээ, дамжуулах шугам шүлжээ, тэгээд цахилгаан станцуудад л очиж ажиллаж шүү дээ. А манай уулын цахилгаан төгссөн улсууд хаана ажиллаж байгаа нэхэр уул уурх ажиллаж байна, шугам шүлжээнд ч ажиллаж байна, байрлагт ч ажиллаж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр улсууд ч гэсэн өөр салбарт ажилладаг байхыг үүсэхгүй л дээ. Гэхдээ яагаад вэ гэхээр уул уурхайн цахилгаан гэдгээр нөгөө яг цахилгаан хангам цахилгаан системээсээ үзээд дээрэс нь юу үзэж байгаа нэхэр цахилгаан эрчим хүчээр ажилладаг уул уурхайд ашиглагдаж байгаа бүх төрлийн цахилгаан машин тоног төхөөрөмжүүдийг үзсгээрэл онцлогтой. Жишээлбэл экскаватор байж гэн, үрмийн машин байж гэн, носоосууд байж гэн, тэ вентиляторууд байж гэн, калорифер байж гэн, дээрэс нь ил уурхайд ашиглагдаж байгаа цахилгаан тоног төхөөрөмж нэг өөр төрөл, далд уурхайд ашиглагдаж байгаа цахилгаан тоног төхөөрөмжүүд нэг өөр. Тэгэхээр ийм арай илүү нарийн ямиг бол эрчим хүчний инженерийн сургуульд бэлтгэж байгаа цахилгааны инженерүүдээс илүү үзчихэж байгаа учраас манай хүүхдүүдэд бол төгсөж гараад ажиллах ажлын байрны талбар бол арай илүү нээлттэй л гэж үзэж байна. За ерөнхийдөө манайх болохоор одоо уул уурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт мэрэгжлийн хөтөлбөр гэж байгаа. Тэр хөтөлбөр маань юу гэдэг нь 4 жилийн хугацаатай 134 кредитийн хичээл үзэд дуусах хэвээр. За тэр кредит 134 кредитийн эхний одоо 30 хэдэн кредит нь 40 хэдэн кредит нь л нөгөө дээд боловсролын суур хичээл. Үлдсэн одоо бараг 100 шаху 90 хэдэн кредитний үгжин хэр яг уулын уурхайн цахилгааны одоо мэрэгжлийн хичээлүүд шүү дээ тий. Тэгэхээр энэ мэрэгжлийн хичээлүүдэд бид нарт бол хамгийн гол суур хичээл бол цахилгаан техникийн үндэс гэдэг хичээл хэлдэг.
цахилгаан техникийн онолын үндэснийг 2 3 гэдэг ингээд яваад тэгээд ингээд суурын тавигдхаараа цаашаа ингээд мэрэгжлийн хичээлүүд явагдаад хилдэг. Тэгэхээр манайд одоо ашиглагдаж байгаа яг нэг төрлийн ном бол байхгүй. Бид нар бол орс хэл дээр, англи хэл дээр, манай өөрсдийн багш нарын бичсэн монгол хэл дээр ингээд орчуулгын өөрсдийн бичсэн ингээд маш олон төрлийн ном сурагчгууд байдаг. Тэгэхээр энэ олгоноос л манай хүүхдүүд ашиглаад одоо хичээлүүдэд хийгээд явдаг. За орс хэлтэй одоо турк лицей энтер төгссөн хүүхдүүд бол орс хэл дээр ихэнх номын үүдэг ашиглчтай. За сүүлийн үед одоо 10 жил төгсч байгаа хүүхдүүд бол англи хэл арай гайгүй учраас англи хэл дээрх маш олон номнууд байдаг. Тэгээд тэрийг ашиглаад явчихжээ. За тэгээ бүр хэл одоо хайрцан гоо муу ч юм уу нөгөө бусад одоо тэр чинь одоо англи юм орс хэл дээр төгс төр мэдлэгийг олж аавна гэж байхгүй шүү дээ. Тийм учраас яаж юм хэр багш нарынхаа гаргасан монгол хэл дээрх номын сурагчгүүдтэй бол ингээд харьцуулж үзээд ингээд хичээл номоо хийгээд явдаг. Ийм л талуудтай. Одоо өөр ихлээр сурах хэсэгт одоо эргэлдэж байгаа 10 жилийн нэг хүүхдэд яг юу тушаад үзүүл энэ тал юм уу ийшин талаар ойлголт авах. Тэгээд одоо яг юу тушаад үзүүл зүгээр вэ? Энэ ихлээр сурах чинь 10 жилийн хүүхдэд. За 10 жилийн одоо төгсөх гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ цахилгааны инженер лөө орох гэсэн хүүхд байх юм бол физикийнхаа хичээл дээр электролизийн урвал гэж хичээл өгдөг. Тэ? Тэгэхээр цахилгаан гэдэг юм чинь ус дамжуулдаг байх нь вэ, хий дамжуулдаг байх нь вэ, агаар дамжуулдаг байх нь вэ, янз бүрийн юм материалууд дамжуулдаг байх нь вэ, тэ. Тэгэхээр бид нар 10 жилд одоо ерөөсөө физикээр юу үздэг гэхээр электролизийн урвал буюу шингэн дотор цахилгаан яаж дамждаг вэ гэдгийг хичээлийг одоо химийн хичээл дээр ч үздэг, физикийн хичээл дээр ч үздэг. Тэгэхээр энэний туршилтыг хийгээд үздсэн хүүхд тол цахилгаанд бол сонирхолтой болмоо л гэж би хэлнэ. Би бол анх одоо 10 жилийн сургууль суухдаа сурч байхдаа одоо физикийнхаа хичээлд бол маш сайн байсан, манай багш сайн байсан. Тэгээ бид нар туршилт хийгээд үзэхэд ус яага цахилгаан дамжуулдаг юм болоо гэж хүүхд ингээд гайхад тийш. Тэ? Тэгэл тэрнээс ингээд уламжлаад ингээд хүүхд ингээд сураад явдаг юмнууд байж гэн. За дээрэс нь одоо юу гэж юмхээр бид нарыг одоо хүүхд байх үед болвол энэ гар утас гэж юм байхгүй iPod, iPhone, янз бүрийн одоо энэ смарт юм одоо харилцааны юм хэрэгслүүд юусе байсангүй шүү дээ. Бид нар зөвөр одоо нэг Орсын одоо рекорд хэдчүүлээ юм зурагтл үздэг. Нэг зилгээд нэг хөрөгчтэй. Өөр юмгүй өөрд бараг цахилгаан бараг байсан ш. Одоо юусе ингээл тоос зурагч угаалгын машин одоо бүх юмнууд смарт болцсон. Тэгэхээр энэ олгоны чинь хүн ашиглах гээд байна да ашиглаж ш ахуйда хэрглэж байна. Тэгэхээр энэ ахуйда хэрглэж байгаа юм чинь дор хаяхтаа л энийг яаж ашиглах юм бол энэ яаж ажилт юм бол яад ийд юм бол гэд ингээд үзэхэд бол цахилгааны одоо энэ би ер нь цахилгааны инженер бол надад ер нь гараад хийхэд төгсөөд гарахад ажил бол мондохгүй байна л гэдэг ойлголт төрөх байхаа л гэж бодож байна. Дор хаях гар утсаа застдаг байх хэрэгтэй. Тэ платуудыг өксөрдөг байх хэрэгтэй, уншдаг байх хэрэгтэй, засварладаг байх хэрэгтэй. Ийм юмнуудыг эзэрсэн хүүхдүүд бол одоо манай гар утсын төр засварладаг хүүхдүүд байдаг шүү дээ. Хичээлийнхаа хажуугаар гар утсны ийм засварын газар нээсэн. Тэгээд тэндээ ингээд хүний гар утсыг янзлаад, програм суулгаад ингээд янз бүрийн ийм юмнуудыг хийгээд суулжаа тэ. Ийм одоо сайн талууд бас байна байна. Тэгэхээр хүүхдүүд бол энэнийг л одоо сайн анхаарч ашиглах. Одоо гар утс энэ интернет энтри чинь одоо нөгөө баг насны хүүхдүүд одоо манай ач зэнер байна л гэх чинь одоо энэ утсан дээр х юм уу iPad дээр х iPhone дээр х энэ утсны энэ хэрэглээ интрүүдийн чинь бараг одоо хинэр чиглүүлэхгүйгээ тэд нар уншиж чадахгүй те тэгтэл ерөөсхийдээ юм гараад явж ийнхээр нөгөө за юу гэдгийг зүн совингоор л бүгдийг нь гаргаад зураг авч ийн нөгөөтгөө Facebook дээр тавьж ийн гэйн тэг цахилгааны инженер хүн болоход чинь бол эн чинь зүгээр ингээд баг насны хүүхдийн хэрэглээ болцсон байж шээ. Тэгэхээр бид нар бол энээс яли илүү юм ил сурууж сайн ажиллах шаардлагатай л гэдэг хэлж байна. Би энэ дээр бас нэг энэ улсын их хурлын дарга инх болт энэ зэ инх болт гэдэг хүн байдаг те. Энэ хүн бол яг өөрөө энэ уулын юулын юм шилдэ. Ерөнхийдөө энэ цахилгааны инженер технологийн мэрэгжлийн хүн штэ. Тэг энэ хүн бол энэ тал дээр ингээд нэлээд тийм их юу гэдэг лээ бүр ярьж байгаа үг энэ тренд ингээд заримдаа ингээд сонсохоор ерөнхийд энэ инженерийн чиглэл рүү ингээд манай оюутнууд их сайн агаарч бүгд л одоо хуйлч болно, эдийн засгч болно, нягтлан болно гэж ингээд байх юм аа. Энд чинь зах зээл чинь хангагдчихад ихтэй сургалт өгсөн хүмүүс одоо дэлгүүрийн худалдагч хийж штэ. Энэ нарийн мэрэгчлэр рүүгээ ороочэ гэдэг юм ийм хэлдэг. Дээрэс нь одоо манай оюутнуудаа санаа авахар юу гэж хэлдэг хэр аутсорсон гэж байгаа штэ. Хүн ерөөсөө энд байж тэр Америкт юм уу хаана энэ одоо ингээд бүр интернет хөгжсөн юм байхад чинь тэндээс ажил аваад хийж болж штэ. Манайхан одоо бүх төрлийн ажлын ол буцаагаал мэйлэрээ явуулаад ингээд цалинжаад явдаг ийм хүртэл ажлууд байж байгаа. Тэгэхээр ийм ажлуудыг хийхэд бол манай энэ цахилгааны инженер бол хамгийн тохиромжтой мэрэгчлэр гэж би хэлнэ. Тий, өргөн талбарт ажилладаг шүү дээ. Тий, оюутан багтаал компани нэг явчихсан.
цахилгаан техникийн лаборатори, цахилгаан машины лаборатори, хүчний электрон хувиргах техникийн лабораторитой. Тэгээ 20 хэдэн 24 компьютертэй виртуал лаборатори байгаа. Тэр виртуал лабораториудаар яаж ингэж бид нар технологийн процессыг автоматжуулах гэдэг хичээл ордог програм дээр. Тэгээд ингээд деталуудаа хөксөр тавиад ажиллаулаад ингээд виртуал лаборатори хэлбэрээр ажилладаг. За энэ лаборатори юу вэ гэхээр энэ цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалтын лаборатори гэж байгаа. Тэгэхээр энэ одоо би энэ юу хичээл хаацсан учраас энэ шкафууд нь төгжээтэй учраас оюутны хийх ажил бол ил харагдахгүй байна. Ийм жижигхэн платууд өгчдөг. Багш нар схемийг өгчдөг. Багш нар ингээд нөгөө үгээр ингээд схемийг өгчдөг. Тэгэхээр хүүхдүүд ингээд пинцетээр тоолоод ингээд деталуудаа авчдаг. Тэр деталуудаа нөгөө платан дээр ухсраад бэлэн болгочоод тэгээд энэ дээр бүх хэмжилтүүдээ хийгээд характеристикийг одоо энэ тэр осциллограф гэж байна. Тэр осциллографтаар бүх хэмжилтүүдээ авчаад компьютерт боловсруулчаад багштай шалгуулад ингээд гардаг ийм лаборатори байгаа. За платан дээр гагнахад мэдээж бид нар энэ нөгөө гаг нүрийн аппарат байж гэн. Гаг нүрийн аппаратаар бид нэг платан дээр гагнана. За тэгээ тогтмол буюу хувьсах гүйдлээ үүсгүрүүд байж байгаа. Тэгэхээр үүсгүрүүдийг бид нар бас ашиглана. Авсан мэдээллүүдээ энэ хэр үнэм зөв байна вэ гэдгийг энэ мультиметр гэдэг энэ багжаар шалгах чинь. Тэгээ ийм одоо бүх төрлийн. Тэгэхээр ингээл энэ дэр нэг талд наадталт нь нэг оюутан суухна шүү дээ. Тэгэхээр ингээл оюутан болгоо нэг платууд өгчин. Тэгээд энэ дэр бол лаборатори хичээлүүд орно. Тэгэхээр ерөнхийдөө ингээд нэг юм самбардаар багш хичээл, эсвэл слайд гүйлгээл тэрийг хуулаад байхасаа гадна бид нар ерөөсөө даалгавар өчтдөг, даалгаврын даваа оюутан энэ дээр өөрөө хийгээл тэгээл тэрийг баталгаажуулах ийм боломжтой болсон. Тэгээ энэ лаборатори бол 60 эдэн сая төгрөгийн үнэтэй лаборатори. Энийг бол бид нар төсөл өчөж байгаа. Шинжилгээний технологийн сангийн санхүүжилтээр орж ирсэн. Манай сургуулиуд бол үнгүй орж ирсэн ийм лаборатори байгаа.